Одоо хүнхээр хүсэн хүлээсэн газар руугаа явах гэж байна. За тэгээд А ингэж илүү. Амар амар. Йоо. За хүмүүс ингээд зүгээр л амар юм мод дуртай. Энэ амар алтартай таны газар байдаг байхгүй юу? Тэгээд энэ харагдаж байна. Хаана? Өө, тэр хардаа тогс байна. Одоо юу яа одоо юу? Мэдгүй. Буцаа үзүүлж. Кафетэй. Аа. Алтан ордон гинэ. Апсок хүнди гинэ. Ваа. Ваа. А тий энэ үү эзэн Оо, дахиад нэг. Муужгай, мууж. Ингэж явах юм бол гадна дээр үү? Янз янз. За одоо ногоо чайлын хөвгт нэг иймэрхүү юм харж авд юм бэ? Аава ээжээ. Амар том хүлэмж байна. За ийм нэг газар байна. Гоё юм уу? Энэ одоо юу л вэ? Аа, гоё ярч. За. Аа. Санжакил. Вау. Оо. За та нар намайг юу уух чинь гэж бодож байна? За та нар намайг хаана ирсэн байгааг хартаа. Ваа. За тэгээд энэ газар л зөвхөн нөгөө нэг бичлэг хийж болно. Бусад газарт ер нь бол бичлэг хийж болохгүй гинэ. За тэгээд та бүхэн энд ногоон зүлгнээс мэдчилж байна. Зүлгэн дээр гарахдаа гутлаа тайлах хэрэгтэй. За тэгээ миний өөдөөс 3.16 төв танхим ингээ харагдаж байна. Тэгээд энд бол мөрөөдлийн чулуун бүтээл харагдаж байна. Энд ингээд хүрхрээ. Тэгээд үйл ажиллагаа болоход ерөнхийдөө бол урд бэлтэж байна. Тэгээд систем тоног төхөөрөмжүүд бүгднийг шалгаад тэгээд тайз мэй засаад бүр лааж гинөө энд. Аа тэгэл ингээд нөгөө нэг тойрж ингэж орж ирээл тэгэл яг 3.16-гийн дурсгалд ингээд газар шууд харагдаал ингээд номин ногоон харагдал бүр амар гоёсэн. За тэрийг та бүхэнд харуулж болохгүй л дээ. Аа за тэгээ ийм өдөр ирд юм байна. Тэгээ ингээд том том чулуунууд, том том нас моднууд, давжаа нас моднууд, тэгээд янз бүрийн ингээд морь, тэгээ ингээд ингээд ийм амьтны хэлбэр дүр төрстэй чулуун бүтээлүүд бас байна. Бүр амар гоё. За тэгээд мөрөөдлөө биелүүлцгээе. Мөрөөдлийн чулуун бүтээлээс дээшээ өсөөд ирлээ. Би тэгээд том асар байгаа гэж бодоод ирсэн чинь ийм газар байна. За тэгээд энд бол бичлэг хийж болох ахаа. За энд. Тэгээд энд ямар нэг юм барих ч байгаа юм шиг байна. Вау. За тэгээд ийм газар. Оо. Тэгээд нэг юм асар шиг юм барих ч л байгаа юм шиг байна. За за үзэх юм байхгүй байна. Тийш явж юм харах уу? За за. Одоо болгоомжтой бох хэрэгтэй. Тэгээд нөгөө нэг хүн болгон амраа сууж болохоор юм сандал байна. Йох, дээш өгсөн чинь бүр өөх. Ээ. За тэгвэл одоо дахиад хурдан буугаад үзэх хэрэгтэй. Бид нар 5 төшгөөс цугларахаар болсон байхгүй юу? Тэгээ одоо бараг 5 болж исэн. Аа. Тал хансан бэо канан хил. Ямар ч нэг тийш явдал газар зам байна. Одоо тэгэхээр хурдан буух хэрэгтэй. Тэгэхээр уг нь бол ингэ шууд ингэ бууж болохоор юм шиг байдаг шүү дээ. Уянд бас хэнлэн камертай байд юм байна. Танаас харуул энэ ард камер байна. За хурдан буух хэрэгтэй, хурдан буух хэрэгтэй. Хурдан явж явж хурдан юм үзэж шүү дээ. Хажаа. Тэгээ нөгөө нэг юм алхаад явхад саадгүй амар гоё юм аа. Тэгээ нэг юм халдварч малтгархааргүй тэгээд ийм өвсөн ийм шаргал байна. Та нар хардаа ингээд алтны ийм саарл харагдаад байгаа. За би та нарт арын камераар харуулъя заяа. Ийм ингээд эндгээр ингээд ногоо харагдаж байгаа юмсээ цаанаа ийм саарл ийм хүүтэн хөндөй гунигтай өдрөөр надад орж байна. Энэ хардаа саяны шиг газар руу би ороод ирсэн. Тэгээд ийм бусад хэсгийг нь харуулж болохгүй л юм л та. Ваа, саяных шиг ийм асар хийх юм шиг байна. Энэ хардаа. Энэ яг 3.16-гийн яг урт талтай. 3.16 дурсгалт газарт анх удаа хөл тавьж байна. Камер болохгүй гинэ. Маш нууцлын зэрэгтэй. Зүгээр ширээ мэрийг л харч л та та нар ширээг явуултаа. За гурав дахь идэх юм Smile Bakery-ний газар ирсэн байна. Макароны идэж үзье. Монголд идэж байгаагүй зүйлээ идэж байна. Өөрөө дээр бас хоёр юм асууж. Та яагаад нэг чавар ирэх авах зүнийг байна. Би тэгэхээр доороос тарсан юм байна. Ингээхээр дандаа энэ ингэ шамгадаад байгаа юм. За тэгэхээр би дуртай юм олсон заяо. Би бол асарт амар дуртай юм байна. Тэгээ ингээд асар амар тухтай заяо. Би тэгээд миний ирж байгаа хоёр дахь асар байна. За тэгээ асар бүр амар гоё юм. Тэгээ доороо ингээд цэнгэрэг гэрэл ингээд тасдаг заяо. Тэгээ амар гоё хоёр давхар. Аа ер нь бол амар гоё. Би дуртай зүйл олсон. Асар тийм ээ. Үхүү. Тэгээ мэдгүй ингээд энэ нөгөө нэг суудал нь багна нь ийм амар гоё материалтай. Би ихтэй нөгөө нэг ямар чолоо гэдэг лээ боржгон чолоо юу? Ер нь бол амар гоё харагдчих. Одоо энэ хардлаа артын баган баган хардлаа. Тэгээд амар сонирхолтой нь гутлаа тайлж орд юм байна. Гоё юм. Зя. За тэнд харагдаж байгаа энэ ингээд зам болохоор чинь ингээд цагаар явах бол шууд вали руу ордог. Тэгээд дээшлэх юм бол энэ асарт ирдэг газар байна. За тэгээд миний 3 дахь асар байна. За би тэгээд энэ асарт амар ирэхийг хүсэж ирсэн. Яагаад вэ гэвэл харуулъя. Та-даа! За ингээд харах юм бол Тэдүүн сан, Тэдүүн уул руу ер нь бол шууд харагдах байцаар. Зя. Тэдүүн уул тэр хаа ард ард харагдаж байна. Тэр ардаа. Үф. Тэгээд миний ямар ч ирэх болсон шалтгаануудын нэг нь энэ. Тэгээ миний ингээд ямар ч энэ доронгаар амар хүмүүс хараад идэх хгүй. Би тэгээ энэ газар ирж үзэх юмсан гэж бодоод тэгээ нэлээ алхаж ирсэн чинь ирлээ. Тэгээ энд ямар ч бичлэг хийж болох байхаа. Тэгээд эндээс ингээд шууд ингээд харж байна. Тэгээд яг тэнд гэх юм уу? Оо, тэнд доор тэдгүүн сан ямартай чадчих байгаа. Тэгээ маргааш билүү? Маргааш, өнөөдөр 5 дахь өдөр, маргааш тэдүүн саны аялалтай. Тэдүүн уул, сан гэдэг нь болохоор солонгосоор уул гэсэн үг байхгүй юу? Тэгээд ер нь бол тэдүүн уулаар явна. Тэгээд нөгөө нэг ийм бүхийг нь суугаад дээшилж болдог гэсэн. Тэгээ бас нөгөө нэг доор нь гоё гоё чимэглэлийн зүйлүүд зардаг гэсэн. Тэрийг бас авч авмаар байгаа. За, тийм, ер нь бол амар гоё юм дөө. Тэгээл яг нэг юм нүрээ угаагаал одоо нар ер нь бол мандаж байна. Тэгэхээр нарны тосоо түрхчээд тэгээд дээшээ өсөж явах замд нөгөө нэг юу савлуур исэн. Тэгээ буцаж очиж тэр савлуур дээр жоохон сууя гэж бодож байна. Тэг ер нь бол дэжгүй шүү. Гоё наа. Аа, юу. Тэгээ би тэгээ сая өглөө нөгөө нэг явдсан харанхуйд байсан л та. Тэгээ буцаж би жоохон гигээдээд ингээд яг харагдах view ийг ингэж орчныг нь дахиж нэг хармаар байна. Тэгээ тийшээ дахиж явд юм уу гэж бодож байна. Би яг буугчээсэн чинь нар мандж байна. Би тэгээд аа, нөгөө нэг нар мандах юм бол хаана илүү ингээ сайн харагдах болоо гэж бодсон бохгүй юу? Тэг яалтчгүй л энэ газар гэсэн. Ваа. Мэг дуусгах нь дуусгах хэрэгтэй. Тэгээд зя автобусын сууж байна. За, линзтэй нүүрээ бодолт. Линзгүй нүүр, нүдэн шилдэг нүүрний бодолт. Линзтэй нь илүү өргөнө. Үгүй, тийм ээ. Төв офис ингэнэ. За, тэр Санхондан цуглаан гинэ. Тэртээ тэр 1900-аад оны үед баригдсан цуглаан. Тэртээ 1900 оных байсан ба. Үгүй, та нэг Гэдэг миний үгийг битээ аваад. Аа. Одоо энэ чээс ингээ зүүн тишээ ангууд амар том автобусны зогсоол байгаа заяа. Энэ байшны өрчгсөн байна гинэ. Гоё газар ирж байна. Аа, би одоо тарж ирсэн, ингээд тэр доороос өсөх. Ингээд дээшээ бүгдээрээ тэгсэн. Та нар энийг харж байна уу? Чулуун дээр чулуутай байна. Энэ нь яаж сахиж байгаа, та нар хар л та. Йоо, гаалхал. Йоо, тэн дээр хүртэл бүр ингээд тавьсан ч ахш. Вау. Энэ ингээд нэг бүрслэн тавьсан гэж боддоо. Энэ та бас байна. Вау. Одоо энэний цаана гоё юм байгаа шүү дээ. Даанч харуулж болохгүй. 200 жилийн настай нарс мат гинэ. Хадан дээр орсон. 8-аас 10 дахин үнэтэй гинэ. Аа. Агууд орж ирсэн. Энэ бичлэг гэж болон тий ундарлаа. За, зөв. Чи хаана вэ вэ? Цагаасаар бол болоо дуусчлаа. Ирж золгоё гинэ. Тэр ард байна. Тэр аим хөөрхөн юм. Ста хөөрхөн юм тий. Ана хөөрхөн. Энэ дээр би ингэж үзэхийг хүсэж байна. Аа. Би өөрөөр ирнэ. I will back. Аа. За, тэр үнийг нэг дараарай, тэр хүн бүр газар суудсан байх шүү манайхаа. Үнийг чи Та нэ намайг тоохгүй байна. би юу? Тийм, би танаас асуусан. Би цэнийг дууссан. Үгүй эгүй, би сая танаас юм асуусан, та намайг тоохгүй. Оо, тийм үү, яна уучлаарай, юу гэсэн бэ? Юу Ха? гэсэн? Аа, тийм шүү. Чи амар гоё гарч ин, за, чи яаж авах юм? Хин нөгөө нэг өөрийгөө хагаад байгаа. За, гоё хадан дээр очсон байна. Тэнд гоё нарс мод байна. Юу л Аа, ямар юм аа? Пүүз. Ээжи. Чи наашаа унвал би чамайг тасаад унаа чи. Наач зогсож юм. нэг тийм нөгөө юу. Йоо за гарсан гарсан. Эд энэ бууч байна. Би энд байна. Амар газарлаа. Йой, энэ ингээд хадны төгсгөлд юу байгаа гэж нууц та нарт үзүүлэхгүй. Харуулж болохгүй гинэ. Йоо, янз янз. Энэ ингээ нөгөө урамглаар ингээ халахлагдсан байсан гинэ. Тэгээ бүгдийнгийн цэвэрлээд үзсэн чинь төгсгөлд нь юу исэн гэж том царай хад. Йоо, гаалгал. Тэр нэг гадна талд нь юу цагаан чулуу дэвсэн болохоор бүр гоё ирчихсэн. Тэгээ би ингээд цагаан увцтай ирсэн чинь бүр гоё байсан. Библийн сургууль орох гээд. Байна хаалга онгорхоо. Тада дууссан байна. Тэг яаж юмнууд нь бас ингэж хүрэнгээ дуустдаг байна. Өнөөдөр болохоор хүсэн хүлээсэн хөл бөмбөгийн тэмцээнтэй өдөр за багийн хаалгаар хийхэд бэлээ. Бид нар алт авна. Багийн хаалгаар хийхэд алт авна. Солонгос багтаа ихтэй үзэх юм гэсэн. Мэдгүй.